Түдэ. Монгол Улсын 2022 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэл засгийн газрын 2022 оны санхүүгийн нэгдсэн тайланг хуулийн хугацаанд нэгтгэн гаргаж төрийн аудитын төв байгуулгаар аудит хийлгэн та бүхэнд танилцуулж байна. Нэгдсэн төсвийн гүйцэтгэл засгийн газрын санхүүгийн нэгдсэн тайланд төсөвт байгуулах төсөл төрийн сангийн 59-58 засгийн газрын тусгай сангийн 22 төрийн өмчийн аж ахуйн нэгжийн 140 орон нутгийн өмчийн аж ахуйн нэгжийн 100-428 байгуулгын тайланг хамрууллаа. Дэлхийн нийтийг амарсан цар тахал геополитикийн хурцтмал байдлаас улбаатай инфляцийн дарамт урд түршид тогтоосон хөл хорой улс орнуудын төв банкуудын хэрэгжүүлсэн мөнгөний эрс хатуу бодлого зэрэг нь 22 онд инфляц төлбөрийн тэнцлэр дамжин манай улсын эдийн засаг томоохон сорилт болсон билээ. Тухайлбал инфляц 16.9% хүрч 2009 оноос хойших хамгийн өндөр түвшинд. Гадаад валютын албаноос 2.6 тэрбум ам долларт хүрч 2016 оноос хойших хамгийн бага түвшинд улмаар эдийн засаг 22-ын 1-р хөлөлд 3.9% агшаад байсан. За гисэн хэдиж засгийн газраас шин сэргэлтийн бодлогын хүрээнд экспортыг эрчимжүүлж гадаад валютын нөөцийг нэмэгдүүлэх эдийн засгийг тогтворжуулахад чиглэсэн арга хэмжээг үе шаттай авсны үр дүнд 22 оны эдийн засаг 4.8% өсөж гадаад валютын албан нөөц 3.4 тэрбум долларт хүргэж инфляцийг 13.2% хүргэн докторжууллаа. Монгол улсын цэцэрлэгийн насны 303 мянган хүүхдийн 141 мянган гаруй нийслэлд амьдарч байгаагаас 34 мянган орчим хүүхэд суглааны улмаас цэцэрлэгт хамрагдаж чадаагүй байлаа. Цэцэрлэгийн суглааг халж ийм Монголын захим системээр бүртгэж байгуулгын түрээсийн цомцог гэр зэргээр цэцэрлэгийн олон хэлбэрийг бий болгож хувьсах болон хоолны зарлалыг нэмэгдүүлэн 28,793 хүүхдийг нэмж хамрууллаа. Хүн амын амжиргааны өртгийн өөрчлөлтөд уялдуулан нийгмийн даатгалын сангаас олгож байгаа 469,200 тэтгэвэр авагчийн тэтгэврийг нэмэгдүүлж тэтгэврийн доод хэмжээ 350,000 байсныг 500,000 төгрөг болгосон. Хүн амын нас, хөвс, эрүүл мэндийн эрсдэлд суурилсан зөнхлөн тохиолдох халдварт болон халдварт бус өвчнөөс үржсэн сэргийлэх эрт дэлрүүлэг үйлчлэг шинжилгээ онцлогоог улс орон даяар 2022 оны 5-р сарын 1-ний өдрөөс эхлэн зохион байгуулж 852,800 иргэнийг хамрууллаа. Улсын төсвийн өрөнгө оруулалтаа 2022 онд дэд үтц бүтээн байгуулалт нийгмийн чиглэлийн 1062 төслийг хэрэгжүүлж нийтдээ 1.5 их найт төргийн санхүүжилт хийгдснээр эдийн засгийг дэмжиж хувийн хөгжлийн 1580 гаруй аж ахуйн нэгжийн 37,000 гаруй ажлын байрыг хадгалж үүний үндсэндээр нийгмийн салбарт 17 сургууль, 32 цэцэрлэг, 9 дотор байр, 4 сургууль, цэцэрлэгийн зогцлбор, 2 музей, 11 соёлын төв, 7 спорт зал, 4 спорт зогцлбор, 20 хөдөлмөр нийгэм хамгааллын төсөл, эдийн засгийн салбарт 34 автозам, 6 гүүр байгууламж, 58 инженерийн шугам сүлжээ, 16 цахилгаан хангамжийн төсөл, 7 дулаан хангамжийн төсөл гэх мэт нийтдээ улсын хэмжээнд 428 төсөл ашиглалтанд орлоо. Түүнчлэн нийт 1.8 их найт төргийн амлалтын дүн бүхий гадаадын зээл тусламжийн 26 төсөл арга хэмжээг амжилттай хэрэгжүүлж дуусглаа. За үүнээс томоохон төслүүдийг дурдвал улсын 2-р төв эмнэлгийн өргөтгөл шинжилэл, Эрдэнтийн дулааны цахилгаан станцын шинжилэл, замын цагдаагийн газрын ойролцоох гүүрэн гарц, эрүүл мэндийн салбарын хөгжил хөтөлбөр 5 төсөл, цар тахлын үед хариу арга хэмжээ авах нийгмийн хамгааллын төсөл 2, хөдөлмөр эрхлэлтийг дэмжих төсөл, ухаалаг засаг 1 төсөл зэргийг хэрэгжүүлж дуусгасан. Мөн 2022 онд бүгд найрамдах энтэг улсын хөнгөлөлттэй зээлээр газрын тос босруулах үйлдэл, бүгд найрамдах солонгос улсын хөнгөлөлттэй зээлээр 10 аймгийн төвийн дулааны станц барих, бүгд найрамдах хятад ард улсын зээлийн хөрөнгөөр хэрэгжүүлж буй Улаанбаатар хотын төв цэвэрлэх байгууламжийг шинээр барих төсөл, Европын сэргийн босгол хөгжлийн банкны санхүүжилтээр хэрэгжүүлж буй Улаанбаатар дархан чиглэлийн 2 игнэ зам барих төсөл зэрэг томоохон төслүүдийг амжилттай санхүүжүүллээ. Монгол Улсын нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн орлого ба тусламжийн дүн 2022 онд 17.18 төгрөг, нийт зарлага ба цэвэр зээлийн дүн 18.18 төгрөг, нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн нийт тэнцэл 1.8 төгрөгийн алдагдалтай гарч төлөвлөгдсөн дүнгээс 1.8 төгрөгөөр буурч сүүлийн 3 жил дараалан төсвийн алдагдлыг үе шаттайгаар хөл өөрөнд бууруллаа. Улсын төсвийн тэнцвэржүүлсэн орлого ба тусламжийн дүн 10.28 төгрөг, зарлага 11.3 төгрөг, нийт тэнцэл 11.1 төгрөгийн алдагдалтай гарсан төлөвлөгдсөн алдагдлаас 1.2 төгрөгөөр өмнөх оны мөн үеэс 2.8 төгрөгөөр тус сайжирсан үзүүлэлт боллоо. Улсын хөрөнгө дарга эрхэм гишүүдээ
та бүхэн 2022 онд төсөв гүйцэтгэлийн үр дүнгийн тоон үзүүлэлтүүд болон бусад холбогдох тайлан танилцуулгатай танилцаж төсвийн тухай хуулийн дагуу Монгол улсын 2022 оны төсвийн гүйцэтгэлийг батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг хэлэлцэн шийдвэрлэж өгнө. Анхаарал тавьсан баярлалаа.